Нийслэлийн засаг дарганы 2016-аас 20 оны үйл ажиллагааны хөтөлбөрт 3 ээлж ирэх хичээлтийг төрөмчийн ерөнхий боловсролын сургуулиудын хүртээ хэмжээг нэмэгдэх асуудал тусгагдсан байдаг. За энэ хүрээнд 2019-аас 20 оны хичээлийн жилд сургууль цэцэрлэгийн нийт 26 барилга байгууламжийг ашиглалтанд оруулжээ. За ингэснээр сургуулийн сурагчдын тоо 6840, цэцэрлэгийн хүүхдийн орны тоо 2500-аар нэмэгдсэн байна. За түүнээс гадна барилга байгууламжийг эхлүүлж эцсийн шатанд хүлээж авч ашиглалтад оруулах явцад алдаа төвтгөл цөөнгүй илэрдэг байна. Одоо цэцэрлэгийн барилга гэхэд бол тухайн одоо гол орц буюу 1-р давхрын коридорт нь бол инженерийн шугам шүлжээг төлөвлөж байна. За тэр төлөвлөсөн инженерийн шугам шүлжээг бол одоо ямар нэгэн байдлаар далдлах тийм ээ одоо аюулгүй байдлыг хангуулах ийм ажлыг орхигдуулж байна. За мөн цэцэрлэгийн барилгын одоо галтгооны хэсэг рүү одоо хүнсний бүтээгдэхүүн буулгадаг одоо зайлшгүй шаардлагатай юм орц гарц зам талбайг одоо мөн тусахгүй орхигдуулсан ийм одоо алдааны улмаас нэг барилгын ажлын явцад энэ орхигддаг ийм асуудал гарч байна. Барилгын ажлын явцад бол төлөвлөлт одоо энэ төр зураг цэцлийн шаардлагад одоо тусгаагүй ийм тогтчд хийсэн байна гэж ярьсан. Энэ нь бол хаан улс дүргийн 28 дугаар цэцэрлэг дээр илэрсэн. Бас та бүхэн бас мэдж байгаа. Мөн энэ Сонгон хайрхан дүүрэгт ирээдүй 1-р дунд сургууль гэж байгаа. За энд бол мөн бас тэр зориулт юмнуудыг өөрчилсөн, өрөө тасалгааг бас зориултын басаар засварсан асуудлууд бид нэ энэ зуршиг бол арилгуулсан байгаа. За хот байгуулт хөгжлийн газар 8 дугаар сард нийт 73 барилгад шинээр зөвшөөрөл олгож 5 барилга байгууламжийн зөвшөөрлийн хүчинтэй хугацаанд сунгасан бол за энэ сард нэмж 82 барилга шинээр зөвшөөрөл олгож 1 барилгын зөвшөөрлийн хүчинтэй хугацаанд сунгаад байгаа юм байна.